Улсын хурлын дарга, эрхэм гишүүд ээ. Монгол Улсын засгийн газраас 2026 оны 4-р сарын 20-ны өдөр Улсын хурлд өргөн мэдүүлсэн Улсын нийслэхийн тухай хууль шинэчилсэн найруулгын төсөл болон хамт өргөн мэдүүлсэн Улсын нийслэхийн тухай хууль хүчингүй болсонд тооцох тухай, зэвсэгт хүчний тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн анхны хэлэлцүүлгийг 2026 оны 6 дугаар сарын 5-ны өдрийн шуулганы нэгдсэн хуралдаанаар хийж эцсийн хэлэлцүүлэгт бэлдүүлэхээр аюулгүй байдал, гадаад бодлогын байнгын хороонд шилжүүлсэн билээ. Монгол Улсын их хурлын шуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 49 дугаар зүйлийг баримтлан аюулгүй байдал, гадаад бодлогын байнгын хороо улсын нийслэхийн тухай хууль шинэчилсэн найруулгын төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслийн эцсийн хэлэлцүүлгийг хийсэн болно. Байнгын хороо нэгдсэн хуралдааны анхны хэлэлцүүлгээр санал хурааж олонхын дэмжлэг авсан зарчмын зориутай саналыг улсын нийслэлийн тухай шинэчилсэн найруулгын төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдэд тусгун тэдгээрийн үзэл баримтлал агуулах зарчмыг алдагдуулахгүйгээр зүйл хэсэг заалтыг уялдуулан дэс дараалал бүсдэд өөрчлөлт оруулах, нэр томьёог жигдлэх үг өгүүлбэр хэллэгийг монгол хэлний дүрэмд нийцүүлэхтэй холбоотой зохих засвар өөрчлөлтийг хийсэн эцсийн хувилбарыг та бүхэнд тараасан болно. Улсын хурлын эрхэм гишүүд ээ, улсын нийслэлийн тухай хууль шинэчилсэн найруулгын төсөл болон хамт өргөн мэдүүлсэн улсын нийслэлийн тухай хууль хүчингүй болсонд тооцох тухай, зэвсэгт хүчний тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн эцсийн хэлэлцүүлэгт бэлдсэн төсөл болон эцсийн хэлэлцүүлэгт бэлтгэсэн талаарх байнгын хорооны танилцуулгыг хэлэлцэн шийдвэрлэж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал хандуулсанд баярлалаа.